Би хөөрхөн хүүтэйгээ хамт амттай дурсамж гэж нэвтрүүлэгт орж ийн. Чипсийг хэдгээр яах вэ? Шээ. Шээх юм уу? Чипс хэдгээр. Тэгээ усандаа уухаар яад юм? Ордоо одоо тэгэж. Ордоо орж байгаа чи юм аа. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ яг энийг үзэж байгаа энэ цаг мөчийн мэндийг хүргэе. Та нар харж байгаа би хөөрхөн хүүтэйгээ хамт амттай дурсамж гэж нэвтрүүлэгт орж ийн. Манай өгчгс одоо яг өөрийнхөө амттай дурсамж гэдэг юуныхаа утга агуулганд нийцсэн өөрийнхөө амттай, дуртай, идэх дуртай юм урдаа тавьсан байна. Миний хүүгийн идэх дуртай юм юу лээ? Юунд дуртай лээ? Corn сүүд. Corn flakes сүүнд те. Өглөөний сүү те, сүүтэй идэх дуртай. Өөр юунд дуртай лээ? Зөндөө corn сүү. Зөндөө их corn flakes тэй. Чи чипсэнд дургүй юм уу? Хаяал идэн те, чипс. Чипсийг хэдгээр яах вэ? Шээ. Шээх юм уу? Чипс хэдгээр. Тэгээ усандаа уухаар яад юм? Ордоо одоо тэгэж. Ордоо орж байгаа чи юм. Орой унтахдаа их юм ууж идэж болохгүй те. Тэгээд хүүтэйгээ орж байгаа хамгийн анхны нэвтрүүлэг нь амттай дурсамж гээд ийм гоё, миний хувьд ч гэсэн хуучин бага насаа дурсаж санах. Тэгээ ээж хүү хоёрын хувьд бас айгүй гоё тийм хамтдаа бас нэг гоё дурсамж нандин мөчүүдийг өнгөрөөх нэг цаг хугацаа юм болов уу гэж бодож байна. Одоо вафлэн те. Вафлыг бол бүр иддэг, угаасаа л бүр идэх дуртай байсан. Би яаж хат гурилан бүтээгдэхүүнд айгүй дуртай. Тэгэнгүүт вафланд бол бүр нугасгүй. Тэгэнгүүтээ ийм зүүлт олгочдөг чихэр идэг гэсэн шүү дээ. Ингээд зүүгээд тэгээ тэндээсээ ингээд хугалаа идээд явж байдаг. Тэрийг бас айгүй идэх дуртай байлаа. За, тэгээд нөгөө хар чавга ийм жижигхэн ийм юутай, тэгээ хар чавга ингээ хараараа харагдчихэдэг. Тэгээ тэр хар чавга чинь болохоор бүр юу яаж иддэг байсан. 10 жилдээ хичээлээ тарчаад манай яг 10 жилийн үүдэнд ийм шоо хаядаг нэг ийм өвөө ингээ бид нарыг юу яаж тоглолт гэсэн аахгүй ингэж мөнгө өгөөд тэгээд нөгөө нэг юм хожсон хүнд нь хар чавга хэдүүлдэг. Тэгээд тэр чинь нэг 100 төгрөг мөрөг илүү 70 төгрөг мөрөг өрчлөө тоглолдог. За, энэ 45 дугаар сургуулийн энэ хэдэн хүүхдүүдийг л нэг цөлмж байгаа юу даа л гэдэг л байсан байгаа байхгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Бонобон. Бонобоноор хайраа илэрхийлье. Ивээн тэтгэгч Жинхэнэ жимсээрээ Бибито. За, нэвтрүүлгийн зүгийнхнаас яг ширээн дээр миний урд бэлдсэн гоё юмнууд нь юу вэ гэсэн чинь дандаа намайг жоохон байхад иддэг байсан гоё амттай. Одоо ялангуяа энэ хараа. Вафл. Энэ юу юм? Бабал. А, чи сая сонссон худлаа те. Сэргэлэн гар. Вафл. Чи нэг яаж иддгийг мэдэх юм уу? Мэдэх. Яаж иддэг зэ надад харуулж. Өө, ингэж иддэггүй л байхгүй да. Ингэж иддэг. Ээж хараа. Дундуур нэгийг тасалж агаад гэж агаад. Чи амттай ямар вэ? Ямар амттай? Гоё юм уу? Мм. Гурилан бүтээгдэхүүн дуртай гэлхүү. За, энэ юу вэ? За, энийг ер нь гэхдээ зөвхөн манай үеч биш, дээшээ үеч биш. Одоо манай дүү нар өсвөр насны дүү нар мөнөр ч гэсэн ер нь мэдэх байхаа. Би бүр энийг ойрд идээгүй шүү. Ээж нь жоохон байхдаа энийг иддэг гэсэн байхгүй юу? Чам шиг жоохон байхдаа, чамаас жоохон том байхдаа. Чи нэг идээд үз дээ тий. Чи идээд үз дээ. Том хаз. Наа чи юу вэ? Бичээ ингээрэй. Зэ. Амтахад дуусгаарай. Чанга хэл бичээ гэж. Бичээ. Аа. За, энэ юу юм? Цагаан самар гэрээ. White газ дээ, white өнгөтэй газ дээ. Амталж үзэх үү? Яг гоё ш тэр. Бүр тамшаалаад идмээр санагдчихлаа. Тамшаалаад идчихвэл та нар уурлахгүй биз. Хэдүүлээ 100 хөдөө явахаар юм иддэг те. Санаж гэнэ үү? Хм? Нэг юу гэдэг лээ? Аарц гэрээ. Аарц. Чи жоохон дургүй аарц марц гэж хэлээд нөгөө чипсийг идүүлэхгүй байсан чинь. Чипс гэснээс манайхан би нэг хүүхэддээ байнга чипс өгдөггүй шүү. Намайг уучлаарай. Өнөөдөр нөгөө анх удаага хүүтэйгээ хамт нэвтрүүлэгт орж байгаа болохоор өөрийг нь шагнах гээд тэгээд дэлгүүрээс дуртай юм аваарай гэсэн чинь манай хүү чипс авсан байхгүй юу? За одоо энэ араа Бибитогийн юм гоё чихэр за юу. Чи нэг идэж үзсэн үү өмнө нь? Худлаа яриад. Чи эхлээд энийг нэг амталж үзэх үү? Гоё чихэр. Зөвшөөрж байгаа дээр амтлаад үз за юу. Бас шүлс гоожлон харсан чи. Гоё бай. Гоё юм байна уу? Ээж нэг амсчих уу? Нөгөө талаас нь. Мм. Чипс шиг мөртлөө. Мандээс ингэж авч агаад аарцараа. За энэ цагаан эдгээрээ монгол хүн бас ингэж ойлгоорой манайхаан тийм ээ энэ хүүхдээс танин мэдүүлж шүү дээ. За хоёулаа чиний бэлэг авчиж арай. Чиний гар чинь арай жижигхэн байна. За энэ араа зүрх болж гинүү? Энэ нэг биш ээ. Чи дахиад энэ хавьд нь янзалтай. Тэгээ гоё зүрхэн дээрээ хоёлоо чихрээ гоё чимгэлээ. Өө яг зүг. Тэгээ дээрээс нь дар. Мм. За зүрх болсон уу? Чи хар даа. Тавгаа ингэ барьж байгаа харчих өөр лүүгээ. Наа чи мөн үү? Муу байна. Мөн байна. Алаа харъя та би. Чи зүрх хийж чадсан юм уу? Бараг л зүрх байна. Энийг нь жоохон ээж нэг гिचээ. За, энээс нь миний хүү гоё дээрээс нь ингэж гоё чимэглээд тавьчих. Чимэглээд тэр нү?Ааха. Энэ дахиад өөр юм байна. Чи энээс идэж үзэх үү? Дахиад өөр чихэр юм байна. Зүгээрээ. Аваад идээд үзчих. Идэх юм уу? Ямар юм? Ямар юм бэ? Гоё юм байна. Гоё юм байна уу? Ээж амсах. Амсаад үзтээ. Харин тий би амсах гэж байна чинь. Би наадахнаас ч амсчих уу? Мм. Yummy гэрээ. Аа. Yummy ямар гайхалтай юм бэ гэж. За одоо энэнээсээ аваад дахиад миний хүү наадахаа чимэглээрэй. Наа зүрхээ дахиад чимэглээрэй за юу. За дахиад нэг их уу. Одоо энэ талд нь адилхан тавих юм уу? Тэгэх үү? Аа. Энэ ямар өнгө лээ? Охиных. Охины өнгө те. Энэ агаагийн өнгө. Агаагийн өнгө. За одоо энд нь нэгийг тавьчих юм уу? Одоо тэгээд энэ үд чинь хоёулаа. За, гараа хийчих үү. Гар сайн хийчихлээ задлсан чинь. Тэ? Надад аймар ингээд түн залуу чадчих. Харин тэ чи тэгээ ээждээ задлаад өгөхгүй. Сая би гараа хийчихлээ шүү. Тэ. Хүүдээ үгүй яасан. Харин тийм ээж нь хүүдээ өгдөг гэж. За, ээж хүү хоёр. Бид хоёр аймар гоё зүрхэн арцан зүрх хийх гэж байсан чинь. За, хадаа адилхан зүрх. <gasps> Энэ хойноос зүрх биш шүү дээ. Гараараа яаж зүрх гаргадаг билээ? Ингээ хүмүүс рүү харуулчих юм гээд. Тэгээ ээж хоёр бас өөр яадаг билээ бие биен лүүгээ? Ингээ хайртай шүү гэдэг те. Тэгээ энэ яадаг билээ? Ингэж хийдэг те. Гэтэ хоёул энэ одоо зүрх биш үсттэй. Энэ хэн? Зүрх. Оо, энэ зүрх юм уу? Та хоёул зүрхэн толгойтой юм уу? Аа? Зүрхэн толгойтой юм уу? Зүрхэн толгой биш. Зүгээр толгой. А, зүгээр толгой үсттэй харин тийм. За, чи өөрийгөө гоё хүмүүст харуулаач. Энэ миний энэ гээд. Хоёулаа юугаар хүн хийлээ? Толгой хийлээ? Бебетогийн чихрээрээ. Тэгээ энэ нь юу лээ? Арц. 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 Тэгээ н арцаар чинь бас ааруул хийдэг байхгүй юу? Энэ энүүгээр чинь. Чи үгүй. Энүүгээр чинь хийхгүй. Я, энэ чихрээр хийхгүй шүү дээ. Чихрээр аар бол хийхгүй. Энийг авахгүй. Тэгэхээр чи амаргүй болчих. Тэгэхээр чинь бүгдийг нь авах. Чи идэх гээд байгаа юм уу? За, идчих идчих. Энийг нь идчих. За тэг. ингээд чи нэг нүдгүй боллоо. Ид ид. Зүгээр зүгээр ид ид, нэг нүдгүй болчлоо. Ингээ нэг нүдгүй боллоо. За, одоо энэ яаж харж ийн хар даа. Чи нэг дуурайчих. Нэг нүдээ ингээ аниад. За, тэгээд тийш хар. Би ийм байна гэ. Ийм. За, ингээ хүмүүст харуулчих. Бид хоёрыг гоё юм уу гэрээ. Бид хоёр гоё юм уу? Гоё юм уу бид хоёрыг. Хэн нь илүү хөөрхөн байна? Хэн илүү? А? Та. Би хөөрхөн те. Би чамаас илүү хөөрхөн те. Тийм. Би царайлаг. А, чи царайлаг, би хөөрхөн юм уу? Царайлаг нь тэгэхээр илүү мундаг шүү дээ. Тийм үү? Тийм. Ээж хоол энийг хийхээ бэ. Энийг ийм байдаггүй. Тэгээ яах юм? Ийм энүүдийг аваад ийшээ тавьж идэм. За, тэгээ тавиач тээ. Чи бодлоо өөрөө идэх гээд байгаа юм уу? Үгүй, зүгээр тийшээ нэг чигээ. Буцаагаад уу? За, идэ ид. Нүн. За, тэгээд муухай цалтай өөрөө идэх гээд. Чамд гоё яасан уу? А? Ээжтэйгээ хамт идсэн чинь бүр гоё юм уу? Хоёулаа амьдралдаа анх удаа энийг хамт идэж үзэж штэ. Гэтэ өмнө нь энэ бебетогийн чихрийг ерөөсөө идэж үзэж байгаагүй юм байна. Энэний бичлэгийг үзчихсэн байхгүй юу? Үзчихэд нэг юм чипс шиг шарж гнаа тэгсэн мөртлөө гоё чихэрлэг амттай гэхээр нь идэж үзэх юмсан гэж хэлсэн чинь хүүхдтэйгээ яг энэ нэвтрүүлэгт ороод хоёулаа бид хоёр анх удаа энийг хамтдаа идэж үзэж байна. Ивент тэтгэгч жинхэнэ жимсээрээ Бебето. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Бонобон. Бонобоноор хайраа илэрхийлье. <gasps> Энэ хараа. Юу вэ? Юу вэ? Саяны чихэр юм шүү дээ Бебетогийн хараа. Өнөөдрийн хүндэт зочдод гэнэ. Энэ жижигхэн модон хайрцагт өнөөдрийн багахан цаг хугацааг хамгийн хайртай хүнтэйгээ өнгөрүүлсэн дурсамжаа Нандигнын хадгалахад зориулагдсан билээ гэж. Аа, за чи бас унш. Ээж нь унш чинь чи хараад байгаарай заа юу. За, билээ. Энэхүү хайрцаг нь таны дурсамж, мөрөөдөл, хайр, итгэл, найдвар бас өнөөдөр өнгөрүүлсэн цаг үеийн аз жаргалтай мөчүүдийг илэрхийлж буй юм аа. Ирээдүйд та бүхэн хайрцгийг нээх мөчид өнгөрсөн цаг үеийн дулаан мэдрэмж, хайрыг эргэн дурсаж чадна хэмээн найдаж байна. Хайрцаг дотор хийж гинүү? Үгүй, найз гээгүй, найдаж гин гэж байна. Ээж хадаа найз хийж гин. Найдаж байна гэж байна. За, хадаа дурсамж гэж байгаа байхгүй юу? Энэ дурсаж хийж гинүү? Тий, дурсамж гэж байна. Энэ юу вэ тэгвэл? Аль? Энэ. Наа чинь бичиг хайртай гэж байна. Хайрцаг гэж байна. Бичиг. За, энэ дээр бодвол ингэх юм байна. Ээж Ард нь гоё юм бичих юм байна. Ард нь гоё юм бичих байна. Тий. Идэнэ? Тий. Чи бичиж чадахгүй шүү дээ одоо яана. Чи тэр нэгэ дараад бичиж. Чи бичиг бичиж чадах юм уу? Үг бичиж чадах юм уу? За, тэгвэл чи бич. Чи гоё зураг зурчих за юу? За. Юу яаж чадахгүй юм чинь? Бичиж чадахгүй юм чинь? Ээж үү? Тийм, ээжигээ ч зурсан болно. Дуртай юмаа зур за юу? Юу зурмаар байна? Ээжигээ. За, би арай зөндөө юм бичсэн. Намайг хараа. Чамтай юм ярьж байгаа хоорондоороо. Ээж хүн зөндөө юм бичсэн ш. За, чи өөрийнхөө зурснаа харуулчих. Ээж нь ийм гоё юм бичсэн. Миний хүү ийм юм гоё юм зурсан тий. Ээж хүн гоё юм бичдэг. За, хоёулаа нааш чи ийшээ хийчих гоё. Миний хүү өөрөө хийчих. Ээжийнхээс хийчих. Таныг хийгээд хийжгүй. Тий, хоёулаа чамайг том болохоор гоё наадах чинь уншаа. Чиний зурсан зургийг харна ш. Гоё юу? Том болохоор. Тийм. Одоо хоёулаа энийг идэх. Идэх үү? За, иднэ хоёулаа. За, тэгээ түгжээрэй гоё. Энэ шиг. Аха. За, түгжээд байсан байранд нь тавьчих. Эл дээр. Харин хаана байлаа? Тийм тийс. Мм. За, мундаг. Ганц гоё энийг үзүүлж. <laughs> За, миний хүү хэлээрэй. Бид хоёртой хамт байсанд баярлалаа гэрээ. Бид хоёр байсан баярлалаа. Баяртай. Хайртай шүү.